гэ сонгоё. Breaking Red-ээр Levi-тэй тавьцгаая. Энэ бол Open GL AES тоглоом. Графикийн техник хангамжийн чихнэр нь бүрэн харуулдаг. Дахин хэлэхэд энэ бол app дэлгүүрээс өөрчлөлтгүйгээр шууд ажиллаж байгаа тоглоом. Би үүнийг хурдстахад хэмжигчийн тусламжтайгаар жолоодож байна. Хүн тоглоомигч гэсэн би дэлгэц дүүрэн гаргаж болно. Энд та бүхэн бас зарим уур чадварыг харж чадах болно. Та үүнийг OpenGL-тэй ч харж болно. Маш хүчтэй график шүү. Та хаашаа явах вэ гэвэл шууд F дэлгүүрээс өөрчлөлтгүй хэрэглүүр авах. Хамгийн агуу зүйл гэвэл та бүхний сайн мэдих, өмнө нь ажиллаж үзэж байсан таны дуртай эдгээр бүх iPhone хэрэглүүрүүд iPad-ын дээр бас ажиллана. Та шинэхэн iPad-ээ худалдаж авч гэртээ очоод iTunes руу холбосноор таны өмнө нь байсан бүхэл хэрэглүүрүүдийг шууд iPad руу татаж авахд бүхэл зүйл бэлэн болно. Одоо хэрэг хөгжүүлэгчдэд хэрэглүүрээ өөрчилж сайжруулах баг зэрэг хугацаа олдвол тэд энэхүү том тааш дэлгэцийн бүхэл давуу талуудыг харуулж чадах байх. Тэгэхэд би та бүхэнд бид эдгээр хэрэглүүрээ бүтээхийн тулд юу хийснийг анхаарах болно. iPad-тэй хамт хийгдсэн энэ том тааш дэлгэцийн бүхэл давуу талуудыг харуулахын тулд бид хэрэглүүр бүрийнхээ хэрэглэгчийн интерфейсийг дахин бичсэн. Фото, хөгжим, хуанли, митиг мөн YouTube-ийг эд бүгд маш гоё болсон. Бид ч хөгжүүлэгчд цаашид бас л тийм зүйл бүтээн гэж хүлээж байгаа. Ингээд төгсөлд нь хэлэхэд бид iPhone SDK-г одоо iPad-д зориулсан дэмжигч хөгжүүлэлт болгон өргөтгөхөд өнөөдөр энэ SDK-г тавьж байгаа юм аа. Тэгэхээр хөгжүүлэгчд өнөөдөр Apple.com руу орж SDK-г татаж авахд бэлэн боллоо. Энэ SDK нь iPad-ийн симулятортай та бүхэн мастерээ шууд iPad хэрэглүүрүүдийг ашиглаж болно. Мөн хөгжүүлж болно гэсэн үг. Хөгжүүлэгчид iPad зориулан хэрэглүүр зохион бүтээдэг учраас энэ бол бидний тэдэнд зориулсан бүтээсэн гой таашаал өгөх бүхэл бүтэн юм гэж бодож байна. Мэдээж бид iPad бүртээ apps дэлгүүр ачаалж өгнө. Ингэснээр бид манай бүх хэрэглэгчдэд танай дэлгүүрийг хүргэх асар том сувгатай болж байгаа юм. Одоо бид дэлгүүрт байгаа iPad-д зориулан бүтээсэн бүх хэрэглүүрүүдийн гэрэлтэж харагдхаар зүйлс болон давуу талуудыг авч үзье. iPhone-ийн бүх хэрэглүүрийг авах боломжтой хэвээрээ байх болно. Гэхдээ та iPad-д зориулан хэрэглүүр зохиож байгаа бол бид түүнийг чинь нүүрэнд голлуулж тавьж өгөх гэж байна. Ингээд одоо iPad-ийн хөгжүүлэгчдэд ойлгож байгаа боломжийн тухайд үнэхээр бидний сэтгэл хөдлөж байна. Яг 2-7 хоногийн өмнө бид хөгжүүлэгчд iPad дээр богино хугацаанд юу бүтээж амжихыг үзэхин тулд Apple.com дээр хідэн хөгжүүлэгчдийг урьж хідэнд iPad-тэй хамгийн түрүүнд танилцах боломж олгосон юм. Одоо би та бүхний өмнө тэдгээр хөгжүүлэгчдэд чухам юу бүтээснийг үзүүлэхин тулд тэдэд зармыг урихыг хүсэж байна. Game Software-с эхлэе.